Хайр камер явж байгаа. Хэдийн хугацаанд? 6 сарын. Хажуураа камер явж Хүүхэн байгаа над дээр. Одоо тухайн Дунд нь гэртээд ер нь бол бараг 28 25 хоног эмчилгээтэй байсан. Тэгээ гам барьж ийн гэж жоохон бариад, тэгээд ер нь сүүлийн 7 хоног жоохон ер нь бол тэгээ бас маш хашир болсон. Тэгээ хамаагүй бэртчихгүй наан бүх юм асуудал болчихгүй гээд нэлээд хашир. Бэлтгэл ер нь жоохон таарав. Олон нийтэд та бас тэ өөрийнхөө энэ үйлдлээрээ одоо юу гэдгийг дасгал хөдөлгөөнийг эрүүл зөв амьдралын хэв маягийг сурчтанд таниулах гэж байна л да. Та бас энэ одоо юу гэдэг олон нийтэд уриалгыг хэлээч. Тий, яг нь ер нь бол ийм байгаа. Гүйхээр эрүүл мэнд сайн болно гэсэн ойлголт байхгүй. Эхлээд эрүүл мэндээ сайн байж дараад нь гүйнэ шүү гэдгийг одоо бас хүмүүстээ хэлмээр байна. Тий, ялангуяа хэт холын зам марафонд бол өөрснөө бие сайн байж эрүүл чийрэг байж дараад нь гүйнэ. Тэгээд гүйхэд бол бас хоол, унд, дасгал сургуулилт, тэгээ сунгалт, дээрээс нь одоо хувцас хэрэгсэл гээд бүх зүйл хамаарна. За, та овог нэр хэлээч. Шархуу Мөнхбаяр. За. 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 Амжилт хүсье. За, баярлалаа. Тэгээ замын хөдөлгөөндөө оролцоо явахдаа шөнө гүйх юм чинь аюулгүй байгаад хадаа зөмсөөрэй. За. Бусад хөдөлгөөнд оролцогч нар анзаарах байх. За, энэ бугуувчийг бол яг ерөнхийдөө зүүн. Тий, тэгээд Одоо ер нь бас зүүгээл явчих тий. Тэг. Хантаа өмсчихгүй тий. Хантаа өмсөж. Тийх үү. А ер нь шөнө өмсөн шүү дээ. Шөнө өмсөд. Шөнө өмсөөд нөгөө бусад хөдөлгөөнд оролцогч нар гэрэл ойлгочтой болохоор өөрийг чинь хамгийн багадаа 200-аас 300 метрийн зайнаас хав. За, тэгээд ингээд аюулгүй байдлаа хангаад тэгээ замын нөхцөл байдлаа тийм ээ. Иргэд олон нийтдээ яг энэ орон нутгийн зам зочиж байгаа жолооч нарын анхаарах зүйлс нь юу вэ? За, малчин иргэдийн бас одоо малаа хариуцлагатай байх, ямар эрсдэл байх вэ? Тэр зүйлийг бас иргэд олон нийтдээ иргэний зүгээс мэдээллийг түгээж аюулгүй байдлаа хангаж яваарай. Тэгээд амжилт хүсье танд. За, баярлалаа. Бас За, амжилт хүсье. За. Сайн яваад ир. За, сайн яваад. Амжилт хүсье. За, баярлалаа. Бэлтгэлтэй бай, сайн яваад ир гэж. За. 76 хүч те. Тий. За, манай 75 ах маань. За, тийш. Орч орч та. За. За. Оо, сайн за. Манай За, миний түн гээд Эрдэнэт хотын байгууллагын 50 жилийн мөн Эрдэнэтийг байгуулсан анхны эдгэлт эзэдээ хүндэтгээд энэ сайхан Эрдэнэт камп гэдэг ийм гүйлт зохион байгуулж байгаа юм байна. Тэгээд нутгийн зүйлийн хамт олон чинь түүдээ амжилт хүсч зорьсон хэрэгээ бүтээгээрэй гэж Алд цэнгэл хотын баяръя. За. Баярлалаа. За. За. За, сайн яв. За, баярлалаа. За. За. Сайн гүйгээрэй. Дунд нь одоо ирнэ шүү дээ. Тэгэхээр 75 Маш нэгний төр. Тий. Манайхан бас ирнэ шүү дээ. Тий, бүтэн сайн ч юм уу. Эсвэл бол бүр юу Бургалтай сангийн аж ахуйн хөшөөд давангуут ч юм уу. 1 2 3. За. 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 За юу вэ? 10 11-нд юунд энэ Дархан дээр гэсэн 10. Тэр хавьд. За, тэр хавьд. Тий. Юуны яг нөгөө илгээлтийн хөдөлгөөн шүү дээ. Тий. Хөдөлгөөс бас илгээлтийн байгуулсан шүү дээ. Хөдлийн тэнд. Аха. Окей. За. За, хандаа амжилт. За, баярлалаа. За. Цааш гарч шүү. Тий. За, найз. Маань. Нэг байгаа чи та зочин зөвлөлийн өмнөөс Эрдэнэт хотынхаа 50 жилийн ойг нэг мэдсэн. За, тэгээ. За, ингээд Улаанбаатар дахь Эрдэнэт хотын нутгийн зөвлөл. Нутгийн зөвлөлийнхөө хамт олонныхоо зүгээс эрдэнэтчүүдэд Эрдэнэтийн 90 зууны бахархалд энэ түүх 50 жилийн баярын мэндийг хүргье. За. Энэ. За. За. Одоо шууд гараад гүйх юм. Одоо шууд гараад явчих тийм. За. Тэгээ бөөнөрөө нэг зураг авахгүй чи. Энд чи зогсчих. Үгүй зогсчоод энэ чи зурагч байна. Манай. За. Тэгэхэд нэг селфи. Энэ түрүүнд селфи. За гялс ороо. За. За одоо Oui, Victoria. За амжилт. Амжилттай. Дундуур нь ирнэ шүү гэсэн. Дундуур нь ирнэ шүү. Сая ярин би төгөдөө ярьчлаа. Аа, окей. За. За. Аа, за. За. Тэр энийг аа. За. Тэр зураг аваад шүү дээ. За энийг авчих. Аа, ийм. Аль зүг рүү? Э, за. За. Амжилт. Баярлалаа, баярлалаа. За манай ангийнхнаас авчиг. Манай 10 жилийн ангийн найзууд маань ирсэн байна. За. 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 10 ангийнхаа хамт олноос нь тийм ээ найздаа. Өө за баярлалаа. Тэгээ энэ сэтгэлийн Өө за. За маш их баярлалаа. За энийг ирч за. Хөөе нэг нь манайхаа өөрсдөө зураг дараарай. Энэ зургууд гарна л да. Нэг нь селфи гэх юм уу? Нэг нь Гоё утастай нь хий. Би нөө Сүүнэ. Би зүгээр урд талтай л хүн байна гэж юм. За би ингэж хийчих. Зогсоорой. Тэр ингээд өөртөө зогсохгүй юм. Харин хамт авахгүй л юм аа. Шууд гараад явчих юм. За манай Тэр өдрийн үнэхээр манай тий дараагийн сайхан танилцсанаа гэдэг шиг. Үгүй харагдахгүй шүү дээ тунгай. За ямар. За дахин амжилт хүсье. За баярлалаа. Эрдэнэт хичээнэ. Тий. Дундуур нь нэг ирэх хэрэгтэй байна да. Дундуур нь одоо юу номгон момгон дээр ч юм уу ирэнгүүтээ хамгийн гол нь контент хийж байгаа учраас контентэнд ороод дээр нь зураг мураг авах болох хэрэгтэй. Номгон Номгон ч юм уу эсвэл бол цаашаа хөтлөн цаашаа ч юм уу. Өнөөдөр тэгээд юун дээр хонох юм шүү. Баянчанд хонох юм шүү. Баянчанд орохгүй шүү дээ. Одоо Аа энэ чи хотоос гарсаар итэл явна шүү. Ээ за ирэх мөр. За. Такгүй зэрлээ. За. Одоо гүйх гээд байна. Одоо авчиг. Найз мэрэл. Тэ нүгшээ ярьж байгаа л замын дундаас тэр нөгөө юу юм чинь болохоор бол гоё. Энэ бол бас зөвүүн юм байна. Уг нь. Тэг яг тэр бас болохгүй ч гэж магадгүй. Тэ. Бол тэр асуудал байх. Ааха. Тий. Тэр байх бол тэр контентэнд яг нэг нийгэмд сурталчлахгүйгээр контентэнд дараад нь оруулсан ч болно. Эсвэл зүгээр яг ер нь reel хийж бас явж байгаа байхгүй. Reel хийгээд яг контентоор юм бол. Э за. Баярлалаа. Манай сургуулиас төлөөлж. Миний хөө. За чи одоо Монголын анхны гүйдэг жүжигчин болох нь байна штэ. Жүжигчдээс анхны хол зам туулах нь штэ. 400 хэдэн км тий. Амжилт. Айхтар бүр бүгд судалсан байгаа шүү дээ тий. За гүйдэг жүжигчин чи одоо нэртэй. Цэргийнхэн л гүйдэн шүү дээ. Тий, цэргийн Тэр өмнө дандаа гүйдэг юм дандаа цэргийнхэн. Чи хэдийн цэргийнхэн дотоод зэрэг гурав гүйж байсан. Амжилт хүсье. Тийм бусад энгийн Баярлалаа. Хайрын бурхан. Чи энд ч байгаа шүү дээ. Энд байгаа тий агаа нар сая сургуулиа төлөөлөөд Харин тий өчигдөр битээр таарад харин тий. Ер нь тэгээ сургуулиас бас зүгээр ирээд хараа ингэж байгаа байхгүй. Энд чинь контент хийж байгаа учраас сургуулиас ирээд жижигхэн хөөрхөн дурсамж гоё яриа ярингуутаа тий яриа ярингуутаа ботоо авахгүй ч хэрэгтэй. Ботоо аваад чи өөрийнхөө хүмүүс хэлж. Үгүй биш замд явж явах дараад. Одоо ч гэсэн авчина. Одоо юу вэ? Манай хэн аана? Намдаг байна уу? За тий сайн яваарай. Бороо Харин за амжилт гаргаарай. Хугацаа байгаа юм биш тий. Хугацаа байгаа. Амарч явах юм уу тий. Өнөөдөр очих юм уу? Юу? гэдэг чи амарч явах юм уу? Оройдоо унтана зү. Үгүй өөрөөр ихэд Эрдэнэт очино. Аа. Арай хордлоо. Өөр жаахан орчин да тий. Орчин да. 3 гэл очих юм. Шөндөө орчих байлгүй дээ. Яг гүйхдээ хэлээ үү? Цаг нь. А одоо шүү дээ. Одоо ингээгүү. Оо ингэ шууд юм уу? Сайтан яриа өгчөөч. Аа тэг. А? Амуу гэдэг аюу сайн. За. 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 Дунд нь ирнэ шүү. Дунд нь ирнэ. Талханд ирнэ шүү дээ. Биш, сайн ахын. За, за маш хүрд дараалж. Аа, сайн байна уу? Албаа. За. За, за. За. За, болж байна уу? За. Сайн байна уу? Өдрийн мэнд хүргэе. Тэгэхээр Эрдэнэт хот руу гүйх гэж байна. Сэтгэгдэл ямар байна? Догдолж байна уу? За, мэдээж өөрийнхөө зорьсон энэ төслийн маань те бас одоо гараа байна. Тэгээд бас мэдээж догдолж байна. Тэгээд бас алтан шар зам маань одоо өлзийтэй сайхан байх болтугай гэж бас бодож байна. Тэгээ Эрдэнэт хотынхоо энэ сайхан түүх 50 жилийн ой зориулж энэ ахмадууддаа хүндэтгэл үзүүлж ингээ гүйж байна. Яг уран бүтээлч учраас бас таван тусгай нэвтрүүлэг хийж байна. Тэ тэгээд ямар ч байсан нөө зорьсон зорилго юу Эрдэнэтээ ямар ч байсан саалдаггүй, бэртэлгүй сайхан яваад очихыг л одоо дотроо бодож ингээ ерөнхийдөө бол догдлох гэхээсээ илүү те маш төлөвлөгөөтэй тэр нөө бэлтгэл сургууль, хоол ундал бүх юмаа л одоо бодоол явж байна. Бэлтгэл хэр хангасан бэ? Бэлтгэл яг вэ гайгүй. Тэ яг одоо нөө гүйх бас зав зай бол сүүлийн хэд хоног бол их завгүй байсан учраас яг сүүлийн хэд хоног бол гүйгээгүй. Ер нь бол 4 сараас бол бэлтгэл хийсэн. Дунд нь бэртсэн. Тэгээд үргэлжлүүлсэн. Тэгээд сүүлийн хоног бол бэлтгэл хийгээгүй юмаа ажлаа амжуулсаар байгаад тэгэл одоо л ингээд Гэр бүлийнхэн нь яаж хүлээж авсан бэ? Эрдэнэт рүү гүйнэ гэсэн чинь. Тэгээд ер нь бол гэр бүлийнхэн эхлээд итгээгүй. Тэгээд дараад нь итгэсэн, дараад нь хүлээн зөвшөөрсөн, дараад нь дэмжсэн гэл тэ. Тэгээ өөр одоо дотны найз нөхөд таньдаг хүмүүс бол чи насаа бодооч, чи яах гэж гүйж байгаа юм бэ? Чи дундуур нь эмнэлэг дуудах үедээ гэж мгээл ингээд янз бүрээр хүлээж авсан. Гэхдээ тэр бол бас оргүй шүү дээ. Оргүй шүү. Бас яаж магадгүй шүү дээ, хэцүү хэлж мэдэхгүй. Байгаль дэлхий яах юм өөрөө дээрээс нь дахиад хүний эрүүл мэнд бол таашгүй учраас. Гэхдээ би энэ болгоныг бас маш төлөвлөгөөтэй, нухацтай, хамгийн гол нь зорьсон зорилгодоо хүрье гэсэн тийм бодолтой ингээд явж байгаа. Тэгээд одоо хүмүүс нутаг яах гэж гэхээсээ илүү санаа зовхоос илүү дэмжээсэй гэж хүсэж байна тий. Тэ. Хэдэн өдрийн дотор очино доо гэсэн төлөвлөгөө байгаа. Тий, 12 хоног байгаа. 12 хоног. Тий, ер нь бол бас нөгөө контент бүтээж явж байгаа учраас энэ жоохон хугацаагаа 50 байгаа. 12 хоног 50, тэгээд нөгөө медиа багтайгаа хамт нөгөө автобус юу хоёр юу машин нэг мотоцикл энэ тэр гээд мотоцикл маань дагаад ингээд бичлэг хийгээд байгаа тий. Тэгэхээр бас гайгүй. Эмч эмнэлгийн эмнэлэг явж байгаа юм уу? Ер нь бол нөгөө эмч нараас зөвлөгөө аваад явна. Түүнээс яг эмч нар бол уг нь яваагүй байгаа. Тий. Ер нь зөвлөгөө аваад явна. Тэгээ би одоо бас залуу хүүхэд биш учраас бас бодоод тий бүх юмаа бас ингээд одоо хэцүү үйл жоохон амарч байгаад бас явна шүү дээ. Тэгэхгүй тэр чинь бүгдийг гүрийж яваад өөрөө эрсдэл тэрнээс илүү эрсдэл орвол бас хэцүү. Ер нь эрсдэлүүдээ бүгдийг тооцоолсон, бэлтгэлийн хувьд гэсэн хоол унд дасгал сургуулийн хувьд гэсэн ер нь бол бүгдийг тооцоолж явж байгаа. Хэдэн сар бэлтгэл хийсэн бэ? Тэгээ одоо нэг 2 сар гарна л гэсэн. Тэ. Тэгээ дунд нь бэртэлтэй шүү. Тэгэхээр бараг сар гарна л. Тэ ер нь бол бодсон төлөвлөсөн төсөл маань бол 25 онд бодсон төсөл. Зорилгодоо хүрчих юм бол нэг гоё ингээл амьсгаа авах байх та тий. Эрдэнэтдээ хүрчих юм бол Тий. Яг үнэн тий. Угаасаа хүрнэ шүү дээ. Хүрнэ хүрнэ хүрдэггүй яг одоо хүрнэ гэж зорж байгаа. Ер нь бол санаанд ингээд бүх зүйл багтж байгаа зүйл чинь одоо сэтгэлд багтж байгаа зүйл чинь тэгээд нэг ард нь гарчихсан байдаг шүү дээ. Тэ ер нь бүх зүйлийг л хүн өөрөө хийж бүтээдэг. Бүх зүйлийг л хүн өөрөө санаачилдаг тий. Хамгийн гол нь тэр зорьсон зорилго, бодсон бодол нь л дандаа сайн сайхны төлөө бус нөлөөлөхтэй бусдад одоо эерэг мэдээлэл өгөх төлөө л гэж явах ёстой гэж бодоод байгаа. Баярлалаа. За, эрүүл энхийг хүсье, амжилт хүсье. За баярлалаа. Та нарт бас ингээд цаг заваа гаргаж ирсэнд баярлалаа. Тэгээд залуучууддаа бас жижигхэн гэсэн өөрийнхөө бас те энэ зүйлээр бас үлгэрлэе гэж бодож байгаа. Залуучууд маань гоё ахмадуудаа хүндэлдэг байгаасай. Тэгээд эх орондоо хийж чаддаг зүйлээ те шууд зориглоод дандаа хийж байгаарай гэж бас хүсмээр байна. За. Би нэг таны зогсож байгаа. Яана гэнэ? За. Эрдэнэтийн 50 жил. 5 оны төгсөлт үү? Гүү. Та өөрөө Эрдэнэтийнхэн юм уу те? Тий. Үгүй тийм үү, тэрийг нь асуугаагүй юм шүү дээ. За асууч, ихтэй асууч. За уучлаарай. Нэг шүү дээ юу? А гүйц үү? Тав шүү дээ. Гүйц. Сайн байцгаана уу үзэгчдээ. Тэгэхээр бид та бүхэндээ мэдээллийг төв талбайгаас хүргэж байна. Тэгэхээр жүжигчин Муу баярын тухайд Эрдэнэт хотын 50 жилийн зориулаад Эрдэнэт хот руу одоо Сүхбаатарын талбайгаас хөтлөх гэж байна. Тэгэхээр танд өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Таны хувьд өөрөө Эрдэнэт хотынх уу? Тий. Эрдэнэт одоо өссөн. Эрдэнэтийн унаган. Тий. Аа тэгээд Эрдэнэтээ 10 жилээ төгссөн. Эрдэнэтийнхаа одоо энэ түүх 50 жилийн бас өөрийн уран бүтээлч хүний зүгээс те гүүж дээрээс нь дахиад 5 нэвтрүүлэг хийж бас хүүхдийн нийтийн талбай бас барихаар ингээд төлөвлөж ажиллаж байна. Тэгээ ер нь бол хүмүүс зүгээр шууд гүйх гээд байна гэж энэ бас урд нь өсвөр насндаа бас хөнгөн атлетикээр бас хичээлдэг байсан. Дуртай. Тэгээ дуртай учраас тэр дуртай хүсэл мөрөөдөл чинь байдаг юм байна байнга. Тэгээ энэ хүсэл мөрөөдлөө сайхан бас бусдынхаа сайн сайхны төлөө нутгийнхаа тэгээ ахмадууддаа хүндэтгэл үзүүлж ингэж явах гэж байна гүйх гэж байна. За баярлалаа. Баярлалаа. За баярлалаа. За баярлалаа. За нэг шин за. Ийшээ гарна шүү. А. Ингээд үү? Аа за. Өөр ингээд гарна шүү. За. За. Тэгээд нэг хүрээд ирчих те. Хэзээ очих вэ хийхээр. Ярьж байгаа л те. Ярьж байгаа л хүрээд ирчих. Тэгээд дагаж яах юм. Явна шүү дээ. Явж байгаа энэ нөө медиа багийнхан чинь байгаа. Таван цуврал нэвтрүүлэг хийж байгаа. Энэ дээр майхан зайхан хийцэн байна. Тэ. Тэгээд явцсан учраас одоо Өдөрт хэд гүйх вэ? 35. 35. 35. За. Бодлогч би 35 алдаад зүгээр алхаж штэ. Тэ. Над хэлэхгүй хамт гүйхгүй гүйчих гэсэн шиг үлээ. Харин л за энэ жоох халаалт сайн хийхгүй бол нөө юу яа. Одоо өвдөг чи яаж? Өвдөг харин гайгүй. Гайгүй. Өвдөг харин. Өвдөг гайгүй. Өвдөг дээр би нүүт юу яасан шүү дээ. Юмаа яатсан тэгээ дээрэс нь. Гэр бүлийнхээ хамт явж байгаа юу гэж байгаа. Гөө гэр бүлийнхэн гэртээ байж шүү дээ. Болохгүй шүү дээ. Тэр хүмүүсийг тэ. За гарчих уу? За. Тэ. Хотоос гартал хотоо зам сууч. Одоо зорчигдсон голоор гүйнэ шүү дээ. Аа. Тэгэхээр энэ аюулгүй байдал чинь жолооч нар хараа. Тий. За. Өмсч одоо ийшээ явах юм чи. Оо за. За амжилт. Баярлалаа. Гүйцэн үдээс авч. Тий. Оо энэ яач захиад явчих. Авсан. За амжилт. Окей. За. За амрыг. Дажгүй юу та? Дажгүй. Дажгүй. Сараас нэг гарлаа. Ирсэнд баярлалаа тий. Аа. Нааги чи уул хамт гүйвэл Ост чи яг л байна даа. Би та хоёрын дунд нэг шаачих. Наги, чи утсаараа селфи хийчих. За энийг өмсч. Та хоёр гүйгээд мань багаасаа дагаа шаачих. За. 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 За мотор явах уу? Йоо ёо. Хөдөл. За. За нэс ирсэн баярлалаа. Дагаа гүйнэ. Энэ тавар дээр байж байгаа. Энэ шударга шүү заяа. За. Би дарчи заяа. Энэ эргэн шүү заяа. Энэ ингэн дээр дарч. Эсвэл энэ дөрвөлжин дээр дарч заяа. Энэ дөрв Ингээд ирэх чинь заяа. Аа зөв. Одоо нэг шууд бариал гүйчих юм уу? Тийм шууд бариал гүйчих. Тэгээ зам дарч. За сайн яваарай мөн Окей. Эндээс замд нь яваад байгаа заяа. Яг үнэ. За. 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 Энийг согтуур барьж байгаарай. Ажиг өстэй, бэлтгэл ажиг өстэй. Бэлтгэл ажиг ажиг. Гайгүй. Юу яач? Сантоко. За аав нь явуулаа үнсээ. Хаашаа явах гэж? Тэ. Хаашаа явах гэж. Аав нь гүйлээ. За. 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 За окей. Шүүний ярилцлага бүгд нөрөөх. Өө чингэн ирсэн. Амжилт хүсье. Одоо гүйх гэж байна. Баярлалаа. Тэгвэл. Амжилт хүсье. За. За. Сайн тий. За. За. Өө тэ. За. Амжилт. За баярлалаа. Та түнд ажиг. За. 10 гарахад бэлэн боллоо. Бэлэн боллоо хаа. Юу та хэд маань дунд нь ирээрэй. Араас очив. Дараа нь буцтаа дахиад очино. За. Ойлголоо. Тэ. Энэ дээр шүү заа. Нэг дараа эргэлээ нөгөө талаа явж шүү. Заавал юу өөрлөгөө их юм эсвэл за явах юм. За харин явлаа шүү. Чи тэгээд араас юу за. Хүмүүс ярилцлага өгöd ерөөсөө гаргаж өгнө. За. За дахиад ахын нэг. Эрдэнэт уулзнаа. Манайхан. За баярлалаа. Эхнэрээ дахиад өмсчих юм. За. Тэгээ боломжтой хэдтэй өөрийгөө хөгжлөөрэй. За. За. Мөн амжилт. За баярлалаа. За. За. Амжилт, амжилт. Амжилт, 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 амжилт. Замын дунд уулзъя, замын дунд уулзъя. Аа, зэ болно шүү дээ. Миний найз. Шагаа энийг наадталтай тавих юм уу? Ер нь цаашаа харуулах юм уу? Над руу харж байгаа. Аа. Яах вэ? Зүгээр зүгээр тэн дээр зогсож. Би зогсож байхад нь жоохон халаалт малаалт хийхгүй болохгүй. За.. Нөгөө хотоос байсан дээр өстэй угаасаа. Яг наач зүгээр шүү. Хурд болох юм бол.